НТВ-ийн мэдээ хүрээ амарч газрын ниран совилогч Навчааг хөтөлбөрийнхээ эхэнд онцолж байна. Тэрээр өдөрт дунджаар 20 орчим нирааг үлгэдэж имлэгээс үдэн гаргадаг байна. За өнгөрсөн хугацаанд 16,000 орчим нирааг үлгэдсэн тэрээр өөрийгөө хорвоогийн хамгийн аз жаргалтай ажил хийдэг хэмээн ярьсан юм а. Үнэхээр баяр баясгалан гэр бүл бэлдгэлдэг учраас энэ ажилдаа би болоо ер нь хайртай, урамтай ажилладаг. Хүн болгоноос баярлалаа. Танд баярлалаа. Ямар гоё юм бэ? Баяртай гэсэн тийм гоё үгийг би өдөр болгон би авдаг учраас өөрөө би тэр эрт хүчээрээ тэр гоё үгийг, тэр сайхан бэлгэдлийн үгийг бүгдийг сонсч би өөртөө их гоё эрт хүч авч ажилладаг. Навчаа совилогч хүрээ амарчих газарт 13 жил ажиллаж байгаагаас сүүлийн 8 жил нирааг гаргах өрөөний совилогчаар ажиллаж байна. Өдөрт хамгийн багадаа 10, ихтэй 30 гаруй нирааг үлгийдэн гаргадаг. Энэ зураа ээж нарт хүүхдээ хэрхэн асрах, агаарт хэрхэн гаргах, ягаан дэвтрээ хэрхэн хөтлөх, хизээ эмнэлэгт үзүүлэх зэрэг бүхий л зөвлөгөө мэдээллийг өгдөг. Мөн аав нарт хүүхдийг нь тэрвэрлэн баяр хүргэдэг нь түүний өдөр тутам хийдэг ажлынх нь нэг хэсэг. Өнөөдрийн тухайд 10 гаруй их нираа эмнэлгээс гарч байна. Баяр хүргэе. Ингээд хөрөөд битээр гэртээ гарцсан байгаа шүү гэхээр энд өрхийн эмнэлгээс эмч нэрээ 7 хоног бүр таяр гэлээд хяналтанд оруулаад шалгаад үзээд яваад байдаг шүү. За одоо энэ эргээстрийн дугаартаа маяг түүхтийнх нь эргээстрийн дугаар нь энэ шүү. Энийг хороондороо авчигаад 2 хэлний эмнэлэгтэйгээ хамт очиод хүүхдийнхээ төрсний гэрчлэгийг бичүүлээд аваа шүү. За анхны болохоор бас юугаач мэдэхгүй яаж өвж байгааг ч мэдэхгүй тэгээд амьд системийн тохиолдолд байна. 11 төрсөн бас гоё төрсөн. Би одоо Нирансагт 10 хоноод 13 11 хоноод гарч байгаа байхгүй юу. Тэгээ Нирансгийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. За манайх 3 дахь хүүхдүүлгээд авч байна. Баярын сэтгэл бол маш өндөр байна. Тэгээд одоо өнөөдөр нараагаа гаргаад гэртээ шинэ үнэ гэртээ очих гал явж байна да. Навчаа совилогчийн өдөр бүр дахин давтагдашгүй сонин содон түүх дурсамжаар дүүрэн байдаг. Харин тэдгээрээс хамгийн мартагдашгүй нандин дурсамжаа хуваалцсан юм. Нэг 42 настай нэг ээж төрсөн тэр маань 2 их хүүхэд гаргасан. Тэгээ тэр 2 их яхад ар гэрийнх амар бэлгшээлтэй над бүр ингээ хадаг сүү бариад сүү амсуулаад ийм гоё юутай газар ингээ төрөө миний 2 хүүхэд ингээ хөөрхөн ихэр хүүхэдтэй болсон. Олон жилийн дараа ихэр хүүхэдтэй болж байгаа. Тэгээд өстой үнэхээр бүр яахгүй ингээд хоёр талынх нь хоёр ээж нь ирээд над бүр ингээ хадагтаа сүү өгж жагаад над амсуулаад тэгэл баярлж талархснаа илэрхийлэл явж байсан. Тэр ер нь хамгийн гоё мөч байд юм лээ гэр бүлээрээ тэр их олон хүмүүстэй бүгд зураг даруулаа хоёр нэраагаа тэрээ зураг даруулаад байх тэр мөч одоо хүртэл мартагддаггүй шүү дээ. Хүрээ амарчих газрын нирааг гэрт нь гаргахад нь бэлтгэх өрөө нэг л совилогчтой. Өөрөөр хэлбэл эмнэлгээс гэрээ зорж байгаа хүүхдүүдийг зөвхөн навчаа совилогч л үлгээгддэг. Тэрээр төрөөд удаагүй нирааг мансуудан эмнэлгээс гаргах мөчид хайр насгарч бусдын бус өөрийн хүүхдээ үлгэдэж байгаа мэт санагддаг гэдгээч хуваалцсан юм а.